бол тэмч байгаа. Манай хууль зүйн байнгын ороо ажлын хэсэг энэ нэлээд сайн ажиллах шиг боллоо гэж ингэж бодож байгаа. Үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн дагуу энэ шүүхэн хуулинд өөрчлөлт орж байгаа. Тэгэхээр би нэг гурван зүйл асууя. Нэгдүгээр нь бол энэ олон жил одоо нэг хүний мэдээлэл энэ хонгилын одоо түлхүүр гэж яриад байгаа шүү дээ. Хонгилоор чирдэг, уулдардаг гэдэг ингэ яриад байгаа. Тэр түлхүүрийг бол нэг хүн мэдчихсэн. Энэ одоо хараат шүүхэн хараат ус байдлыг бол хангаж чадахгүй байсан учраас тэр нэг хүний мэдлээс түлхүүрийг аваад тэгээд одоо шүүхэд өөрсдөнд нь өгч байгаа юм байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ шүүх маань бол өөрөө одоо харийн үслэхтэй байх ёстой. Одоо энэ хуйланд бол нээлттэй одоо сонгон шалгуулалтаар тэр сахилгын хороо шүүхийн зөвлөлийн энтриг бол сонгох нь ба шүү дээ. Тэгэхээр энэ дээр л ер нь тун анхааралтай байхгүй бол нөгөө нохойны хүзүүнд махцсан үнэ гэдэг шиг ингээ өөрсөнд нь зүгээ тавьсан одоо энэ бүх шүүгчдийг хэлж байгаа биш л дээ. Энэ одоо иргэдийн эрхийг зөрчилдөг, хэрэг маргааныг одоо буруу талд нь шийддэг, за бүр одоо цаашлах юм бол авилгал хэл хавалд автсан тухай асуудал чинь бол одоо ил нээлттэй болоод байна шүү дээ. Тийм учраас энэ дээр их онцгой анхаарах хэрэгтэй. Энд ямар одоо баталгаатай өөрчлөлт орулсан гэж хэлэх вэ? За нөгөө нэг юм бол энэ нийгмийн баталгаатай холбоотой асуудал яригдж байна. За нийгмийн баталгааг нэмэгдүүлэхтэй холбоотой юм бол одоо ойлгож байгаа. Гэлээ гэхдээ одоо бусад салбаруудтайгаа хэрхэн яаж уялдах юм бэ? Энэ төрийн албан хаагчдын одоо нийгмийн баталгаа бол ерөнхийдөө нэг ялгамжгүй байх ийм зарчим байхгүй бол ингээд одоо бэлийн хэдэн жилийн өмнө шүүхийн цалин хангамжийг нэмэгдүүлсэн, үүнийг дагаад прокурор одоо тэгээд бусад хууль хөгжлийн байгууллагууд бүгд дараараасаа одоо цалин хангамжаа ингээд алаг цаг очлонцлоочин одоо нэмэгдүүлээд явуулсан шүү дээ. Тэгээд энэ чинь за 80 дугаар микрофон дээр ажиллаж байгаа. За Батэрдэн гишүү маш чухал зүйл хэллээ. Тэгэхээр шүүхчийн хараат ус шүүхийн бие даасан байдлыг хамгаалах чиг үүрэгтэй ерхий зөвлөлийн болон сахилгын хорооны бүрэлдэхүүн бол одоо шүүхч болон шүүхч биш гишүүдийн тэнцвэртэй төлөөлөлөөс бүрдэх ийм зохицуулт бол Засгийн газрын төсөл дөрвөн баригдаж орж ирсэн. За энэ төслийг бол үзэл баримтлалын хэвээр наривчлан тодруулсан маш сайн одоо процессчус ийм залтууд орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл сахилгын хорооны 9 гишүүний 4 нь шүүгч байна. Шүүгчтээсээ сонгогдно. Гэхдээ энэ 4 шүүгчийг бол урд өмнөх шиг одоо гинтгэн богинохон хугацаанд хуралдаг, хаалттай явдаг, иргэдийн санаа бодол тусдгүй янз бүрийн фракц одоо бүлгэл үүсдэг. Тэгээд яг тэр шүүгчдийнхээ итгэлийг хүлээсэн хүний гаргаж чаддгүй энэ байдлыг халах зорилгоор ерөөсөө Монгол улсын нийт шүүгчд одоо нийт шүүхтийн чуулганараа хуралдаад одоо тухайн бүрийн эрхэн дуусахаас өмнө 60-аас юу 90-ээс доошгүй хоногийн өмнө хурлаа зарлаад олон нийтийн санаа бодлыг сонсоод тэр нэр дэвшиж байгаа хүний одоо хэр зэрэг ажиллах вэ гэдэг тэр бүх зүйлийг сонсож асуулсны үндсэн дээр шүүгчд нууц санал хураалтаар сонгох ийм зохицуулт орж ирсэн. Шүүгч биш 5 гишүүн сахилгын хорооны шүүгч биш 5 гишүүний мөн айдл одоо нэгдүгээр тоо тал талын төлөөлөлөөс бүрдсэн иргэний нийгэм мэрэгжлийн холбоо улсын хурлын олон цөөнх ерөнхийлөгчийн гих мэтлэн төлөөлөлөөс бүрдсэн ажлын хэсэг сонгон шалруулна. За тэгээд энэ сонгон шалруулад одоо оруулсан хүмүүсийн хууль зүйн байнгын хороо нээлттэй сонсгол хийнэ. Тэгээд их хурл томилох хэсгээ шийдэж байгаа. Тэгэхээр энэ бол зарим хүмүүс их хурлд энийг өгчлөө гэдэг нь бол хайрцангуй ташаа гэж ойлгож байгаа. Ягаад тэгэхээр энэ бол хэнийг гаргах вэ гэдэг их хурл шийдэхгүй тэр хөндлөнгийн ажлын хэсэг гаргаж ирнэ. Дээрээс нь сонсгол хийнэ. 3 дугаарт яах вэ гэхээр энэ бүх процессыг 4 хуудас процессчулсан байгааг та бүхэн харж байгаа. Энэ ямар нэгэн зүй бус нөлөөл их хэрэг шин микрофог. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Энэ цалин нийгмийн хангамжийн баталгааны хувьд энэ нэг шүүгч нар гэж нэг ста нэг дэлхийд байхгүй цалин урамшуулд авдаг хүмүүс юм шиг нэг ийм ойлголт яагаад төрцсөн нэг ийм
эсвэл энэ устрын зоригтой байсан байж магадгүй зүгээр ингээ хэвлэлээр их яваад. Тэгээд шүүгч нар чинь нөгөө хэвлэл мэдээллийн хэрэгслэр тайлбар өгөх, ярьслага өгөх, одоо энэ үг хэлэх юм нь хуулиараа угаасаа хязгаартай учраас тайлбар хийж чаддгүй. Тэгээд нөгөө энэ нэг юм худлаа ойлголт бий болсон юм байна. Тэгээ яг ажлын хэсгийг судлах явцад би бас тийм ойлгож ирсэн. Энэ шүүгч төрс маш их цайлаа авдаг байх. Тэгээ очоо үзсэн чинь анх шатны шүүгчийн шүүгчнэрийн цалин 2.7 сая юм бил. Давзаалдах шатны шүүгчдийнх болохоор 3 сая юм бил. Тэр 5-6 сая төгрөгийн цалин авдаг чинь дээж үхийн ерөөсөө 20 хэдэн шүүгчдэд л авдаг юм билээ шүү дээ. Тэгээ энийг одоо бүгдээрээ авдаг юм шигээр нэг юм ойлгоцсон. Тэгээ шүүгчдийн шүүхийн нарийн бичиг туслахуудын цалин гардарын авдаг цалин чи 700 мянган юм билээ шүү дээ. Би бас бүр итгээгүй юм. Тэгээ бүр тогтургүй болцсон. Ажиллаж байгаа дундаж хугацаа 1 жил гэж хэлээ. Ерөөсөө нэг хүн 1 жил ингээл ажиллаад за болигт. Хаста нэг залуу насны аг омгоор ажилтдаг юм шиг байна. Тэгээ өөрөө ийм шүүх эрх мэдлийн юу чи ийм хүчгүй сул дараа болцсон. Тэгээ тэр нэг хавтгаада их өндөр цалин өгдөг гэсээр байгаа. 7 жил ерөөсөө ямар ч юу шийдээгүй. Тийм учраас энэ шүүгч энэ хэс гадны шүүх уралдааны нарийн бичиг туслах гэдэг энд одоо олон хүмүүс ажиллаж байгаа. Энэ хүмүүсийн бас цалин урамшууллын асуудлыг нэмэх асуудал одоо дэмжигдүүл одоо санал болгож байгаа. Анхан болон давхан шүүгчдийн цалин нэг 5-10%, шүүх уралдааны нарийн бичгийн дараа туслахуудын цалин 2 дахин нэмээ гэдэг ийм санал оруулж байгаа. Батман бүгэн Батэрдэн гүшүүд 1 минут нэмж үгэ. За баярлалаа. За би нэг зүйл бас нэг орхигдсан юм нэг нэмээд асууя. Энэ одоо шүүхэд гаднаас нөлөөлдөг нөгөө хараат тусаар шийдвэр гаргахад нөлөөлдөг гэдэг одоо яригдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хэн нөлөөлөд вэ? Тэр бол мэдээж одоо улс төрийн хүчнүүд, улс төрчүүд энэ одоо ихээхэн хөрөнгө мөнгөтэй ийм хүмүүсд нөлөөлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсүүдэд одоо тооцдог хариуцлагыг чангадах талын ийм зохицуулалт орсон уу? Яг ийм асуудал. Нөгөө төх нэг юм нь бол бас нэг одоо нурууг нь барихгүй бол болохгүй шүү дээ. Та түрүүн инквайр гишүүн бол хэллээ. Ер нь одоо энэ шүүхэд ажиллах шүүхийн туслах нарийн бичгээр ажиллах хүмүүсүүд гайз ажиллах юм бол шүүхч ажиллах хүн нилэн одоо хэцүү юм байна лээ гэж. Тэгээд доктор сууршилтай тэр өргөсөн тангарагтай үнэнч шуудраг одоо ажиллах тийм болцоо нөхцөлийн бий болгох чиглэлийн зохицуултуудыг бас нэлээд оруулсан болоо да гэж ингэж бодох. Энд хоёр нэмэлт асуултан дээр хариулах болцоо байна юм. 86 дугаар микрофон дээр хариулъя. За эхний Батэрдэн гишүүний эхний асуулттай холбогдуулаад нэг тодруулга хийгээд тэгээд хоёр дахь асуулт руу тайлбар хийлье гэж бодчих юм. Тэгэхээр шат шатны шүүхийн шүүгчдийн үндсэн цалин бол улсын хурлын тогтоолоор батлсан байдаг. За шатл хоорондын шүүгчдийн үндсэн цалин бол 100 сая төгрөгийн зөрүүтэй байгаа. Тэгэхээр одоо би бол дээж өгт очиод цалин авч үзээгүй байгаад би сар болоогүй учраас. А ер нь бол зарчим бол шатл хоорондоо 100 сая төгрөгийн зөрүүтэй. А ажилласан жилээрээ тухайн шүүгчийн одоо мэдээж хялтайшсан очиж шүүгч нар бол их олон жил ажилласан одоо шүүгч нар байдаг учраас магадгүй ажилласан жилтэй холбоотой нэмэгдэл байдаг байж болзошгүй шүү. Тэгэхээр энэ юу бас тодруулгыг бас хэлье. За хоёрдугаартаа энэ хуулийн төслийн 10 дугаар бүлэгт бол ерөөсөө энэ шүүгчийн хараат ус байдлыг яг бодит байдлаар яаж хамгаалах юм бэ гэдгийг нэлээд дэлгэрэнгүй тэгээд шүүгч нарт гарч исэн тэр бэрхшээл шүүгч нарт тулж исэн тэр нөлөөллийн асуудлаас үндэс Төмөр гүшүүн асуулт асууя. За, Монгол Улсын үндсэн хуулинд орсон нэмэлт